Үүдийн бомтоор төмөр замын ачаа тээвэр хэвийн нэвтэрч байна. Харин авто замын тээврийг энэ сарын 13-нд Ирээн хотын талаас бүрэн зогсоолсон. Энэ байдал Монгол улсын импортод амаргүй байдал үүсгэж зарим төрлийн хүнсний барааны нийлүүлэлтэд доголдол үүсчээ. За жишээлхэн бол сүүлийн 7 хоногт нарийн ногооны борлуулалт хөмигдөж үн өссөн байна. Худалдаачид бол ашигын төлөө ажилладаг учраас үнэ нэмдэг. Харин тэднийг зохицуулах шударга өрсөлдөө манай улсад байхгүй байна. Үр дүнд нь хэрэглэгч хохирч байгаа талаар асуулжлахыг сэтгүүлч Рэнцэн ханд бэлтгэжээ. Алдац хомсдож үн нэмэгдсэн ганцхан жишээ бол хүнсний нарийн ногоо. Ердөө 10 өдрийн өмнө килограмм 5-аас 10,000 төгрөгөөр борлуулагдж байсан чинжүү өнөөдөр килограмм нь 15-аас 25,000 болж өссөнийг иргэд ярьлаа. Үнэн ер нь өссөн байна дөө. Чинжүү 15,000 болсон байна. Хэдэн төгрөг байсан бэ үнэн? Үнэн гайгүй л байсан шүү дээ. Тэ 5,000-тай л Монгол ургасан гэж ярьж байгаа ч гэсэн ерөнхийдөө үнэтэй л хэрэг шүү. Улс орондоо ургуулж байгаа энэ жимсний ер нь их цаавал өндөр болоод байгаа шиг ямар шаардлага байдаг. Гэтэл бас хил мэлгүүтэй бол бас холбоотой байдаг юм л гэж үзэж байна. Талбайгаа үнгүү төрөөсөлж байгаа гэж байгаа хэрэггүй. Үнгүү ингээд хүмүүс ашиглаулж байгаа гэж байгаа. Гэтэл чинь энэ одоо газар нь үнэтэй болчихдг юм уу? Нодлон авчнагаас бол айгүй үнэтэй. Уг нь бол хэрэглэгч зах зээлд үнийг тогтоож, хяналт тавьж, эрх ашгаа хамгаалах ёстой. Гэвч манай улсад худалдагчийн тогтоосон үн эцсийн хэрэглэгчдэд очтгоо. Жишээлбэл энд борлуулалт хийж байгаа худалдагч үн яаж тогтдгийг тайлбарлаж байна. Одоо тэгвэл уусууч явахдаа чинжүү өнө, борохол өнө, бүүцээ явуцаа өнө гэж сурна. Энэ уусуудын хэрэгцээг анхаарах бид нар авах тавих. Алтай өнтерс Монгол ногоо шүү дээ. 1000 шинийн зогсоол. Тэнд ч л одоо яг энэ шинийн 3-4 цагаас авахгүй л байна. Нарийн борохт юу цаг буцаа жинжүүлж байна. Хуламжнаас ирээл тэр хэдэн чэн Монгол ногооны хэдэн чэн зэрэг наваа хуваагаал авцгааж таахгүй. Яг энэ чэнжийн дамжлаг баг бүх төрлийн худалдаанд бий гэхэд хэлсдэггүй. Хил хаагдах сургаар дотоодын нарийн ногооны үнийг чэнжнэр хөөрөгдсөн гэлээ. Харин зохиомол хомсдол үүсгэж үн нэмдэг иргэд аж ахуй нэгж байгууллагатай шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар тэмцэж чаддгүй. Хүний нэмэгдэлтэй хамааралтай асуудал төр бол ямар нэгэн зөвсөлт Монгол улсын хувьд хэрэгцээ өрөнд бол өнөөдрийн хувьд бол байхгүй. 1990 оноос хойш байхгүй. Зөвхөн өрсөлдөөний тухай хууль дээр монополь болон одоо давмгай байдалтай аж ахуй хэрэглэгч өөрөөр хэлбэл зах зээлийн 33.3% дэж хэмжээгээр эзэлдэг аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа тодорхой хэмжээнд хямдаг систем манай өрсөлдөөний хуулийн дээр байдаг. Монгол улс үйлдвэрлэгч бос хэрэглэгч орон болсны хор уршигийг иргэд ийхүү нуруунд дээрээ үүрчвэна. Энэ бол шударга өрсөлдөөнийг бий болгоогүй уршиг гэдгийг эдийн засагч ярьлаа. Бизнесүүд л одоо олон үйл ажиллагаа явуулах юм бол тэр дундаас одоо бодит өрсөлдөөн дунд үн одоо хэрэглэгчдэд таатай байдлаар тогтно гэсэн үг. За энэ бол ихний шийдэл нь. Хоёр дахь шийдэл нь юу вэ гэхээр үйлдвэрлэх хэрэгтэй. Монгол улс одоо үйлдвэрлэгч улс болох хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо нөгөө алт цэс нүүрсээ зарж олсон мөнгөөрөө хятадаас нарийн ногоо худалдаж аваад, Оросоос өндөг худалдаж аваад, одоо Польшоос даршилсан ногоо тийм ээ, Америкаас дахианы мах гэдэг юм уу. Ингээд худалдаад аваад байх юм бол Монгол улс хизээч өгчихгүй байхгүй юу? Ажлын байр бий болохгүй, ядуурал зогсохгүй тийм ээ. Тэгэхээр одоо Монгол улс маань үйлдвэрлэгч улс болох хэрэгтэй. Бомтуудын хүчин чадал сул дорой байгаа нь өрсөлдөөнд зах зээлийг бий болгож чадахгүй байгааг тэрээр хэллээ. Хэрв 5 том компанид анхаарах биш 50 жижиг компаниг ижил төвшөнд өрсөлдөх боломжийг бүрдүүлчихвэл үн аажмаар буурч хэрэглэгч хохирохгүй. Инхийн тулд татвар зээлийн хүүг бууруулах бодлогод өөрчлөлт оруулах шаардлагатай юм байна. Зэгийн сурвалжлагтай холбогдуулаад бид Монгол улстай хилдэг бомтуудтай холбоо